За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд өнөөдөр би та бүхэндээ зориулаад Soul Style-аас эрхлэн гаргасан Сувданбие хувцаслалтын хөтчийн талаар бага зэргийн тайлбар хийе гэж бодлоо. За, ном маань бол ерөнхийдөө бол гээд хялбар товч тайлбарууд, зурган мэдээлэл, жишээ, санаа, даалгавар, шууд хэрэгжүүлэх арга зүй гэх мэт хэсгүүдээс бүрдсэн байгаа. За, номын маань бол ихэнх буюу 70 орчим хувь зурган мэдээлэл дээр шууд тайлбарласан байгаа. Энэ нь бол ерөнхийдөө шууд зураглал дээрээс хараад ойлгох боломжтойгоор хийгдсэн онцлогтой гэсэн үг. Тэгээ зарим хэсэг нь бол таны өөрийн бие дааж хийх даалгавруудаас бас бүтсэн байгаа. Учир нь хүн өөр дээрээ юмыг туршиж, өөрийгөө толинд хараад ингэж өмсвөл ингэдэг юм байна, тэгэж өмсвөл ингэж харагддаг юм байна гэж мэдэрчиж тухайн арга зүй маань шууд хүнд цаашдаа өөрөө шууд хэрэгжүүлээд явах боломжтой болдог. Тийм учраас та бүхэн бас даалгавраа бас сайн хийгээд яваарай.